Insect. Эрти цагт бус. Энэ бидний үйд юм гинэ. Эрдэм номд шамдсан эгэл эрэг дээр дүүрэн Эрдэм номын өргөнөөс ийм нэгэн явдал эхэлжээ. Хүн бүр Эрдэм шамдан суралцаж хажууд хааж анзаарах сөхөөгүй хамгийн шилдэг байхын төлөө чармаадаг байлаа. А гэтэл тэдний дунд нэг залуу 4 жил хичээл заалгаад юу ч сурсангүй гин. Наста багшийн самбарт ирээчих баахан ирээн зүйлс. Маань хүнд эрдэм мэдлэг ус энэдтэй зург шиг харагдаж дотроо элдвэр төсөөлөн өөрийгөө хөгжөөсөөр хичээлийн цагийг мартдаг байлаа. За, цартцаа намжил маань. Би чамайг олон удаа харж үзлээ. Ингэж хоёрын хооронд цаг нөхцөөж байхаар эртхэн өөрийнх нь зам мөрийг хөө. Би лав чамд дахиж хичээл зааж чадахгүй. Харин амьдрал чамд юу заахыг анзаарч яв. Амьдралын ад шоох эрдэм тэр болог. Ингээд зарцаа намжил эрдэм сураагүй гайгаа гудамж мэтрэлэх болж гинэ. Түүнд багшийнх нь хэлсэн Амтрал чамд юу заахыг анзаарч яв. Амтралын авч явах эрдэм тэр болог. Гисэн үг чихэнд нь майн мэгцэн мэт давтагдсаар байлаа. Маргааш нь бах байдгаараа толгоо гонгудайлган удамжаар алхажээ явтал түүний хажуугаар дэгжин хувцсан нүүрээрээ дүүрэн инээмсэгл тодруулсан нэгэн эр өөртөө итгэлтэй гэж нь алх мөнгөрлөө. Ганган залуу гялс гялс алхаад товр товр ганган залуу гялс гялс алхаад товр товр гэж намжил өөртөө хилээд ингэж гутрах хэрэг байна уу? Харин ч энэ хүн шиг өөртөө итгэлтэй гялц бол надад илүү боломж нээгдэх ус уу? Гэж бодон гэртээ очин өөрийгөө аль болох сайхан харагдахаар хувцсалж эхэллээ. Дараа нь мань хүн ажиллахаар шийдлээ. Хувцсаар нь өгтөж ухаанаар нь үдгэгчлэн цэвэрхэн хувцлаж нүүр дүүрэн инээмсэглсэн намжилт ажил харин ч амархан олдлоо шүү. Ажлаа авсны дараа дарга нь тэрнийг дуудаж. За, шинэ залуу борлуулагчаас дараагаа эхэлнэ. Энэ хэдэн хувцсыг гарч зараад ир. Яаж зарах ч надад тамаагүй. Чамаас авчугаа шалгалт гэж мэдээрэй. Гэж ширүүхэн дуугаар хат хохон даалгавар өглөө. Намжил дахиад удамжинд гарлаа. Хэдэн цагийн турш нөгөө хувцснуудыг хажуугаар өнгөрөх хүмүүс зарахыг оролдсон боловч бүттэй юм болсонгүй. Аргаан бараад бууж өгдгийн даваан дээр багшийнх нь хэлсэн. Амтрал чамд юу заахыг анзаарч яв. Гэж хэлсэн үгийг санан гудамжинд хүмүүс яаж юм зардгийг сонжин харж эхэллээ. Нэг ногооны худалдаачин намжлын анхаарлыг татлаа шүү. Ногооны худалдаачин ам хуурайгүй өөрийн ногоог уйхгүй сурталчилж асуусанд нь анхааралтай тайлбарлаж бас ч гэж хямд үнээр зарж гэртээ байгаа юм шиг элэн далангүй чөлөөтэй байгаа хүмүүсийг татж түүний хажууд ногоо авах гэсэн урт тараал үүсгэсэн байлаа. Сэргэлэн худалдаачин сэтгэл татаад сэвэр сэвэр. Сэргэлэн худалдаачин сэтгэл татаад сэвэр сэвэр. Гэж намжил өөртөө хилээд энэ нөхрийг дуурайдаг хэрэгэ. Гэж бодоод даргын зар гэж өгсөн өнөө хувцснуудыг чинь өөрөөсөө өлгөж гарлаа. Хувцсны явдаг дэлгүүр явж байна. Ой, бүсгүй, танд таарах дайчгүй даашинц надад би шүү. А танд бол би энэ өмдө хямдхан шиг өгчин шүү. Хувцсны явдаг дэлгүүртээ өөр хаанч таарахгүй шүү. Гэгчлэн аман орсноро хүүхэд татлаа. Хэдхэн цагийн дотор авч гарсан бүх хувцсан хүмүүстэй зараад дуусчихлаа. Их ярьснаа сайн болоод аман хатж
байнга зогссоносон болоод нилээд ядарсан боловч нам жил ажлаа бүтээсэнтэй баяртай байлаа. Дарга дээрэн очиж бүх утсан зарснаа хэлээд олсон мөнгөө тушаад даргана. За хүмүн ингэж ажиллавал алзахгүй л гэж мэд. Ахны өгөхөөс уруудахгүй аа. Ажиллаад байж тээ. Гэж магтаалын үгээр урамшууллаа шүү. Үүнээс хойш намжил ажилдаа эзэн нүүлж амьдрал түнд дахин юу заахыг анхааралтай ажиглаж явдаг болжээ. Нилээд олон жил компанид үр бүтээлтэй ажиллаж туршлах хуримтлуулсныхаа дараа намжил хүнд хэрэгтэй зүйл хийхээр шийдсэн болохоор өөрийн гэсэн бизнес эхлүүлэхээр зориг шулуулжээ.